Хамгийн ичих нүргүүний саарлна. Баазан үед нь бүр бүксийг нарчдаг заяа. Тэр хилэн байна уу? Хар та. Easy. Монгол аргаар муурнуудтай тоглоом хийж өгцгөөе. Everybody, yeah, yeah. Everybody, yeah, yeah. What's up guys? Welcome back to the next vlog. За дараагийнхаа эцэс vlog доо товтоо мөрөл. За өнөөдөр нь штэ амьтад юу нь ямар байдаг, цэцтэйгээ гэрте байхаар ямар байдаг. Ер нь бол жижиг хөөс хөөхөн know how 101 тэ how to feed your cat, how to be with two cats гэх шиг солиорч. За өнөөдөр бол бүтэн сайн өдөр байна. Гэрийнхаа жоохон цэвэрлэгээ мөрвлэгийг хийгээд энэ хоёртойгоо бас өдрийг өнгөрөөе гэж бодож байна. За guys meet Бобаника. Боба. Боба. Бобани. Яна за тэр цаанд би сая юу яасан бэ? Хөө заваараад гарч энэ нараа муурнууд яг ингэдэг байхгүй юу? Харж гинүү? Яг ингэдэг байхгүй юу? Жохон юм тавчингууд хурж ирээд үнэрлээд байна амар сүнэ. Ийм шин сенттэй болохоор ингээд идэм шиг байгаа юм заяо. Энэ хоёроо ер нь жоохон удаан хугацаагаар төр биш ээ. За удаан биш юм байна. Төр хугацаагаар орхиод Солонгос явж байгаа учраас юмнуудыг бэлтгэх хэрэгтэй байгаад байгаа. Манай хоёр чи угаасаа тоос орсон зайдаггүй хоёр айгуу сонь. Би угаасаа айдаггүй бодлогоцсон гэж нэс. Guys, муурны үс гэж амар oh my god бүр яах гээд байгаа юм бэ те. Муурны үс ундаг нэг үе байд юм бэлээ. Тэр нь одоо 3 сард эхэлсэн юм уу да. Яг нэг цагаан сарын дараа л исэн багт. Тэр бол бүр нэр үнэхээр би бол үгээр хэлмээргүй эвгүй үе байдгийн байна. Давхын тулд би такогийн үсийг хусуулсан. Нэг амар инээдтэй юм болсон гарч ирж исэн баггүй юу. Такогийн сүүл мүл нэг амар сүн юм харах марах шиг харагдаж марагдаад байдаг ус байхгүй. Хүмүүс бол ер нь ийм дуугүй тоос орж гэртээ аваад ингээд гэ яваад өөрөө явчихдаг юм билээ. Тэнгүүд би болохоор яг теникото нэг бас муудсан буруутсан юмч бас алга. Хоол идэн, юу идэн. Тэ энэ шүүгэнээс чи юу гаргаж ирнэ? Ямар шүүгээ онгойлох нь ерөөсөө л муур ингээл ажаал ичдэг. Та нар ингээл ажаал ичдэг. Энэ одоо юу хийж байгаа бол? Энэ одоо яаж байгаа бол гэд юм бичээд ирэхэр нараа. Гээл ажаал энэ заяа. Одоо би зүгээр маш маш энгийн байдалтай та хэд юм үзүүлье. Тэгэж би одоо али алийг онгойлгож үзүүлэх. За энэ жоохон тортой хэсэг байгаа. Ла ла лэ. Энэ ингээд нараа шууд харин наваа ингээ юм задлах нь уу яах нь. Энэ шүүгэнд энэ хоёрын хамгийн дуртай амттан байдаг юм заяа. Энэ юм юм шажигнуулангуу тараа шууд ингээд тараа. Энүүгээр нэг яваад, тэрнгээр нэг яваад ингээд энэ хоёрыг ажиж чинь. За одоо энийг харж чаар. Амар гайстай хараачтай ерөөсөө л ийм. Ерөөсөө л энэ араа Happy Cat-ны сүүл нь ийм байдаг гэж байгаа шүү дээ. Хөөе, Боба анын. Боба бодлоо энэний араар орсон. Чи ямар худлаа энэ камерасгаар Боба бүр айгүй ичимхий яагаад гэдэг шүү дээ. Бүр юм бичээд идэг байхгүй юу? Би одоо та нарт ингээ муурны ээж ямар байхыг үзүүлье. Хоёулаа гарлаа зэрэг дайрдаг заяа бүр амар. Айгүй, айгүй чам. Энийг маань найз өгсөн юм байна. Бобаг авсан найзаасаа. Хөөе, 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 хөөе энэ хараа. Юу юу гаргаж хаана юу гаргаж тавина ерөөсөө энэ хоёр бол хизээч зүгээр ойлгоно гэж баг. Хартай ерөөсөө л юм шүү дээ. Та хоёрын ууг нь зүгээр бичлэг хийж байгаа болохоор та хоёр өнөөдөр азтай энэ зөө. Тэрнээс ч та хоёр хөөй хөөй. Ингэж энэ хоёроор тоглоо юм. Йоо энэ хоёр шууд гараараа идчихээ өстэй. Хамгийн ичих нүргүүний саарлан заяо. Алей чи буучаач наанаасаа. Йоо такогийн том болсныг харж гинүү та нар бандаачаад. Йоо энэ араа шууд шууд. Ой энэ ингэж хазаж заваардаг байхгүй заваа юм. Такогийн энэ ам гэж нэг үнэ хазаартай морь шиг гэж гэл ингээл энэ болохоор айл хэдийн ингээ хазаад идчих жоохгүй юм араа бүр ингээ барьж мэрээд. Ouch. Оо зөө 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 юу. Хөө хөө хөөлтэй чи бичээ хазаад байгаа шүү. Зайлаа байз чи юм төвхтэй шаа. Өө ямар хэцүү юм байлээ чи зүгээр би нэг камера тогтоочсон да. Надад нэг тэгэх юу байна уу? Үгүй амтны руу бүхс мөхсө харуулад байгаа юм лээш болооч. Хүүе, за алаа ямар хэцүү юм бэ? За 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 мэ. За за мэ. Мэ. За мэ, Боба, Тако. Йоо. Нэрийн нөгөө аав ээж хоёр юуны нэр сольдог шиг, гурван хүүхдийнхаа нэрийг сольдог шиг би зүгээр хоёр муурныхаа нэрийг бүр сайхан солино. Чи хазахгүй шүү чи. Чи хазар заваардаг шүү. Аль чи байж байгаа ч байж л да, чи ингээд амар хурдан идчихдэг штэ. Би чам мэдж байгаа, мэдж байгаа. Тэр энэ араа ингэдэг ахгүй, ингээд гар мараа тавьж мавэд чи ийм амар хатмаа. За одоо байж. Энийг юм яж ил хазаартай мөр шиг амар удаан ид. Нөгөөх нь нэг хазаал дуус. Одоо дуусаа. Цаашаа ийшээ, ийшээ, ийшээ. Нэрс хоол хоол нийтүүлэн бүүм. Ха. Д. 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 Надад энэ басан тэр. Тэр. Ийм дуртай нэр. Яаж аа юм бэ? Яаж аа юм бэ? Виу, виу. Оо бүр бүр энэ араа босоод ирлээ ой. Дуусаагүйгээрээ чийлээз. Ингээ амар хаа. Хөөе, аваад ир. Би та хэдэд нэр амар инээдтэй юм үзүүлэх үү. Тэгвэл ингээ хүний хил чинь ингээ шүднийхаа цаана байдаг чинь ингээд ингээл иймэр байж байгаа штэ. Нэг өдөр ингээ харсан чинь над руу Тако ингэсэн юм шиг харагдсан хгүй юу. Тэгээ дараа нь би энэ одоо ямар ч нэг хилэн баймаргүй ингээ буйл нь ингээ гараад ирсэн баг гэж би бодохгүй юу. Тэгсэн чинь дараа нь Бобог ингээ харсан, өгөөдөөс нь ингээ харж байсан. Нөгөөдөө бас ингэсэн байж байгаа байхгүй юу. Тэр би бүр ингээ амар гайхаад ямар ч энэ одоо хилэн баймаргүй ингээд би ингээд бүр ингээ муураа ингэж авч аваад энэ хоёр нь ингээ сүгсэн чинь ингээ хилээ хатцсан байж идэм билээ. Тэгээ ингээ харангуут Хайд мууртаа бол муураа ингээ шалгад үзэр зөө. Та гэнэш хоёлын туршилтанд орно ш ба. Миний дүүлдэгтэн тий хамгийн гинэн чайлган миний бобоны юм ахгүй юу? Камернаас амар ичимхий. Байж одоо одоо харж байгаа. Одоо харж байгаа. Хилэн байна уу? Үү, далт ичч. Гэтэ ингээд ойрхоноос харах юм бол хоёр шүднийхээ дундуур хилээ ингээд оролцсон байгаа. Аа ла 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 за уучлаа. Эд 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 хайдаа уудлаа уудлаа. Одоо Таког. Энэ муу чи амар их замтай яж л пиндиц харж. Яасан яасан том гүж том бүчүү. Байж байгаа ч. Энд байна уу? Тэр хилэн байна уу? Тэр ингээд дунд нь ийм байгаад байгаа цараа. Ийм байдаг байхгүй амар хөөрхөн байгаа зү. Тэгээ мууртай болохоор угсаа амар сониуч болд юм бэлээ зэ, бүр амар сониуч болд юм бэлээ. Энэ муурны энэ хаана тэр нь хаана энэ тэргээл би ч бас өөрөө амар сахилахгүй ингээл энэ хоёр ингээд сүүл мүл нь ингээл доош мах сүүлийн сөгөж харж бараг би ингээ хаяа бүр ингээ баацсан үед нь бүр бүксийг нарчдаг заяо. Тэгэхгүй бол энэ хоёр чинь тэгэл эн тэндгүү ингээд угаасаа явж байгаа штэ. Тэгээ ингээ явах гээд байдаг байхгүй. Тэгээ дээрэс нь орон дээр миний хажууд унтдаг болохоор аль болох болж өгвөл ариун цэврийг амар сайн сахиулах гад нөгөө гар хөлнийх нь юмнуудыг арчин, харин чихийн өстой ойр цэвэрлэггүй, чих нь яаж байгаа бол би бүр гайхалгаад байгаа. Тако ч бүр амар том болцсон. Тэгээ угаасаа амар сайн хоол өдр өгч байгаа болохоор Тадаа Royal Canin яваал. Гэтэ ойр Royal Canin-ы хоол тасарсан байна гэхээр тэр нэг Орс нэртэй нэг юм байсан. Яа. Тэгээ тиймэрхүү юм өгж байгаа. Загсны ойл өгж байгаа. Тэгээ энэ муу хоёр ч нааг хоол идэгээр дандаа хажуунаас өлөвдөл өлөвдөл гин заяа. Bro. Ha bro. Ха. Манай үнд яг муурныхаа нүдийг гаргачих. Тэгээ одоо хилэн хилэн энэ дэр харагдахгүй л байгаа л хэл та. Хилийн ингээ ойртой тарах юм бол амар хөөрхөн. Хилээ гаргацсан байдаг. Ааши. Амар их яг трактор шиг хурж гиндэг. Хайши миний жилчжаан. Зөө ёо ёо алалаа на ахыгаа. Манай Тако одоо 8 сартай, 8 сард биш ээ 10 сартай, 2 сарын дараа Такогийнхаа төрсөн өдрийн тэмдэглэж өгнө. Манай Боба одоо 4 сартай, 2 сар төрсөн. Яа тэгээд одоо мууртай ах юм л энэ. Яагаад аав ээж нар эхнийхээ хүүхдүүдэд бүр гэл ингээд алгаад дэвсээд хошуугаа дэвсээд ингээд байдгийг би яг мууртай болоод эхнийхээ мууран дээр ойлгосон. Яалтчгүй ямар ч ер нь хүн ч гэлтгүй, муурч гэлтгүй, амтан ч гэлтгүй заяо. Яг хоёр дахь тэр нь дахиж гараад ирэхээр хүн одоо илүү туршлагатай гэх юм уу, дээрээс нь тайвширчдаг юм байна. Яагаад гэвэл аль хэдийн мэдж байгаа учраас санаа зовхгүй орхичдгийг би ойлгосон. Яг мууртай болоод би ойлгосон. Ер нь мууртай болсноос хойш ер нь айгүй их юм ойлгож байгаа. За одоо би та хэдэд штэ муурны тоглоомнуудыг харуул. Ийм цамхаг байдаг заяо. Энд бол ингээд хумсаа ингээд мааждаг. Йоо, энэ ичхүүр сонжуургүй энийг хартаа. Хүүши наад зургатаа авал та, на камера авал та. Яа, тэр хөлөө өргөцсөн байгаа нь ингээд харчаач тээ яагаад байгаа юм бэ? Амар өргөж байсан. Хамаг юмаа долоогоо зүгээр. Муурн дээр штэ янз янзын тоглоом доо. За яг хав муурнууд бол яг иймэрхүү тоглоомоор айгүй тоглодог заяа. Ингэж ийм хонхтой. Тэгээ би энийг ингээ доор зоогоод өгсөн байдгийн. Зооцсон байх versus хүмүүстэй ингэж тоглох, эзэнтэйгээ тоглох нь илүү дуртай байдаг гэх юм уу? Одоо энийг ингээ байхад ерөөсөө тоохгүй мөртлөө намайг зүгээр ингээ барихад Боба ингэж байгаа байхгүй. Ингээ байж хахад хизээч сая ирж тоглохгүй байгаа байхгүй. Зүгээр л намайг барингууд ингээ амар сонио. Хүнтэй юм interact хийж тоглох ер нь юунууд cat нууд айгуу дуртай байд юм билээ. Муурнууд ганцаараа тоглох биш. Үнэхээр уйдсан ганцаараа байх үедээ energy г spend хийхийн тулд зөв зарцуулахын тулд тоглоод байд юм билээ. Okay, нөгөөдг нь ийм тоглоом байгаа зөв ингэж дуурдаг. Ийм нэг тас. Такод ер нь зөндөө тоглоомууд авч өгч исэн дөө. Тоглолтгүй юм билээ. Тэгээ араа амар үнэтэй тоглоом авч өгсөн ч тоглохгүй амар сонин зэ. Угаасаа л амтан бол амтан юм билээ. Тэнгүүд ямар тоглоомоор тоглодог вэ гэхээр би одоо та хэдэд хийж өгье зөө. Ерөөсөө энэ гэрийн нөхцөлд хийчихнэ. Бүгдээрэнд нь скотч, хүнсний хайж, хүнсний юу лээ скотч. Тэгээ одоо ийм жижиг юмар хийж үзвэл. Одоо энэ миний и баримт заяа юу. Миний утас хаана? И баримт гээс хийч. Одоо ингээ базна. Тэгээ яг ингэж базаад хамаагүй муурлууд руугаа шидэж болохгүй. Яагаад гэх юм бол дээдл дээр print тэй байдаг учраас хортой байгаа заяа. Ард нэр амар тоос орж дуурж иж магадгүй шүү guys. Цаас ч иж олон заяа. Заавал юм биш. Энэ одоо арай жоохон багадаад байна яг үннийг хэлэхэд. Тэр ингээ зүгээр юм хаярч байгаа цаас мааснуудаа мууртай бол ингээ муурандаа тоглоом гэдэг чинь одоо намайг ингээд бөмбөг хийсэн чи энэ хоёр хоёулаа бүр ингээ над руу амар харж байгаа хгүй тэндээс. Энийг нь ингэчих юм бол мэдээж эн чинь ингээ задарч штэ шидэнгүүт нохоо шиг ер нь нохооч гэлтгүй ер нь юм амьтад чинь нэг иймэрхүү байд юм билээ. Ready. Дархаас нь хамгаална гингүүтээ хүнсний скотчт нь дотгош нь ингэж хийгээд мангар амархан. Ерөөсөө илүү дутуу тоглоом мэдэр хэрэггүй заяа. За за sorry жоохон муухай авчлаа. Хүнсний скотч мскотч иймэрхүү юмнуудаа ингээл ингээ хайч мачаар бариа зууралдаад ах амар дургу ахгүй юу? Эдгэр чинь нөгөө нэг анханасаа package нь эрэхтэй амар сони юм юм уу ингээд cut мат ингээ хийчдэг юм байдаггүй ирдэм билээ. Somehow. Тэгэхээр нэг л хумсаараа шүк шүк шүк. Ингээд бас өгж болохгүй. Яагаад гэх юм бол эн чин задраад дээрэс нь энийг ингэж амар амар сонин зулгаагаад идэм байлээ. Хоолоо руу н орох аюултай. За яг энэ үед бүгдээр нь скотч хэрэг болно. Маш affordable. Бүр үнэхээр мөнгөнд хэмнэлттэй тоглоом муурандаа бүгдээрээ хийж өгч байгаа шүү. Монгол арга. Монгол аргаараа муурнуудтай тоглоом хийж өгцгөөе. Гэр доторх гэрийн нөхцөл дээрэс мөнгө өрөхгүй. А ингээл бөмбөг. Энэ хоёрын бөмбөг нь мангар дуртай заяа. Одоо би зүгээр л харуул. Бэлэн байгааз би тийшээ шидэж үзүүлье. Шидлээ. Хоёлаа гүйдэг байхгүй тэр араа. Тако аль хэдийн гүйтс. Бөмбөгөр айр сонь тоглодог ингээд нэг юм өнгөрүүлээд идэг юм шиг байгаа. Хай чи нөө шинэ бөмбөгөө хаана хийсэн? Би нөө ясын уган шидэж өгсөрдөг шнээс. Бобаг харуулъя заяа. Одоо бүгдээрээ тэр тэр хэсэг рүү шидье за. Ийм дуртай амар сонирн байгаад тэгээ энэ скотч хараа ингээ газарт гүйдэг болохоор ингэж тоглолт юм билээ эднэр. Би ч одоо тэгээ ер нь бол ингээд баг хоёр нохоотой гэж бас хэлж болно. Хар та. Easy. Easy. Ой, бөмбөг ана. Өө ингээд тэнхтэд буудангийн доогоор оруулаад идэг штэ тааш чи ямар сони юм би. Буудангийн доогоор оруулж ингээ шин тоглоом хийж хөрвөн. Одоо мэдгүй энэ манай буудангийн доогоор одоо хэдэн мянган хог авч түр бөмбөд. Урамгүй хүн юм хийж хөр дандаа нэг ёо гар хүрдэггүй. Эн тентхийн дандаа хэрэгтэй хэрэггүй юмнууд руу оруулж идэгин. Одоо ингээл муурнуудтайгаа өөрөө яриад нэг хоёр юм дандаа хэрэгтэй хэрэггүй юм доогуур оруулдаг. Гү чи ямар юм аа ээж энэ хүн шин тоглоом хүртэл ингээ хийдөхөөр дандаа нэг юмны доогуур дээгүүр ингээ оруулдаг. Хайшаа юм би. Одоо энэ чи яах юм? Аа, авчлаа. Йох. Ийм амар сонин. Тэр амтан гэж амар сонин байгаад бүр ятарчлаа. За бүгдээрээ одоо энэ хоёрын зодооныг харцгаая. Энэ хоёр бүр амар зодтолдог. Тако нэг өдөр ингээд хинийг хараа. Яг ингэж ингэж унгааж авснаа хөлөөрөө толгойг нь погодо наачтیں۔ Сүүл мүлээр энэ хоёр бүр амар ингэж зодтолдог заяа. A few moments later. За 25 цаг минут болж байна. Солонгос явах юмнуудаа бэлдээд, oh yeah, sorry. Хувц хувцснуудаа угаагаад, хувц хувцастаа өмсөж үзээд, тэг нэг амар гоё юм хүлээн авалт болох юм бэлээ. Энийг одоо ер нь өмсөх заяа байна уу надаа? Э? Энийг авчид энд яасан. Энэ хувцыг надад өмсөх заяа нэрэ байна уу, худлаач хүү. Энэ одоо Монголд одоо 7 градус болж байна. Нилээн хүйтэн дүү. Тэгээ ерөөсө дулаач өгөхгүй. 100 ингээл ингэж өмсөн өмсөе гэж удаад авсан байхгүй юу? Энийг Хятадаас, энийг Монголоос авсан байхгүй юу? Солонгосын тэр хүлээн авалтанд самаагүй задгаа бити хувцлаараа гэд хичгсэн байсан. Гэтэ we'll see what happens те. Манай хоёр зүгээр миний ширээг зүгээр будаа олгож идэг нас. Яа, нүд минь. Нүд рүү амарчлаа. Нөө том нүдтэй ч айгүй хэцүү байхгүй, guys. Нүдэн шил зүүхээр нүдэн дотор шороо ордог гэхэр итгэхгүй даа. Хаврын сариг шуурга ингээд босонгоо тэнд байгаа том халаг давхраатай нүдтэй өгнө чи нүдээ хах гэж боо юм болж байгаа шүү. Ээ, давхраагаа тэр совхиноосоо салгаа доошогоо буулгаа сормуус нь хавийн шороо аваад ингээд Энэ энэ хоёр. Тэр дөнгөж сая илс мэлс идрийг би гаднаас аваад хүрээд ирсэн. Оо! Оо, бронжи! Хүний юбкнээс татсан аа чи нөө. Энэ мүү ингэж хумсаараа урдаг байхгүй яаж байгаа? Oh man. Хогч шүү чи, хүний шинэ авсан юмыг арай гэж нэг юм хүн өмсөхгүй хадгалж хадгалж ах чинь ингээд энэ нөгөө юм тортой юбк болохоор иймэрхүү юбк байхгүй юу? Тэгэнгүүт дурак чи харин сая доороос татсан даа чи нөө. Такос амандаа хамаагүй өлбөж өглөө шаа. Үнээр ийм юм хийцэн аа чинь. Би дөрөв шалаа угаагаад тах чинь. Гэ хүн ингээ гой гэртээ ингээд юм гой байг нь хоёр энэ эрэгтэй хүүхэдтэй ээжүүд мэжүүд бүр яадаг байна те. Тэр амар гой юм. Аа! Яа, сая надад юу тохиолдсон гэж бодчих. Аа, миний сормол, миний нүд бүр амар өвдөж харж н уулаад. Яа, яа. Миний сая энэ сормоос ийшээгээ чихэлтэй дортой. За, амар амар, одоо нэг нүд нь харахаа байсан, амар амар. Одоо шууд далайн дээрэмчнээ авгаа яшиг. Юу гадны шороо байдгаа өөрийн. Би хизээж сормуусаа нүд рүүгээ чихэж үзэж байгаагүй тэхүү. What the hell? Муура загинсан гэд намайг ингэж юу? Муур гэхдээ айгу аюултай. Аа, таваас. Би юусэн муурыг мухар сүсгэнд итгэж найдаж юу яадаг байхгүй, тэжээдэггүй. Хүмүүс ингээд муурыг зарим мөнгө төгрөгтэй болох гэж муу мөнгө дуудах гэж тэгээд өөр өөр юун дээр гисэн байлаа. Өөрчдөө яс их юм гарч. Амар дэлхийдээ. Тэгээд муу энергийг зайлуулах гэж яадаг яадаг гэсэн байлаа нэг юм бах хэлцээсэн. Би болохоор яг амтан талаас нь бодож айгүй хайрлаад тэгж авч тэжээж байгаа хгүй. Sorry guys, нүд баахан бичлэг харуулснаа өөдөөс зүгээр нүдээ ухаад байдаг гэсэн. Амьдрал ийм л ээ. Oh my God. Азар сормуус маань усны хамгаалттай гэж тест. Амар өвдгүү, бүр амар өвдсөн. Би бүр яг ийшээ орсон болов уу гэсэн чинь яг энэ нь дурак чинь чихэгдээд ийшээ орсон байна. Энэ нүдний давхраа одоо болтол ингээд тогтоогүй. Ядаргаатай юм чи ингээ 2 3 давхарлалтаа тамтай там юм чи. Ёо, ёо, өстэй амар уйллаарсан. Ямар муухай өвдсөн бэ зэлэг гэж. Муурнуудтай хар өөрөө бараг муур болохоос өөр аргагүй юм байна дөө, нэр хэрэг алга. But yeah, anyways guys, тэгээд энэ хүртэл үзсэн та бүхэнд маш их баярлалаа. Удахгүй гоё Солонгост очсон бичлэгээрээ уулзлаа. Түр bye. Тэгээд энэ хүртэл үзсэн гээд comment хэсэг дээрээ бүгдээрээ нүдний сая нүд рүүгээ сормосчихаа ижлаа тий. Нүдний emoji үлдээцгээе. Дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Баяртай. Таконика. Bye гэж. Bye bye. Боба хаана байгааг нь мэдэхгүй унтчихлаа гах юу.